Энэ юм та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ бид шинэ ирээдүйн сайхан эрүүл мэндийн бүтээгдэхүүн болсон нано бальзамын талаар ярина. За нано бальзам гэж ер нь нано технологи гэж юу хэлээд байгаа гэхлээр зэрэг хүний эдэсэнд одоо амны хөндөд ороод л шууд шимэгдэж дотоод эд эст нь орж идэг энэ технологиг нано технологи гэж одоо сүүлийн үед хэлж ярьж байгаа. За энэ нано технологийн бүтээлийг одоо эрдэмтэд маш хэмжээний судалгаа хийж ээж идэг гаргаж ирдэг 30-аад эрдэмтэн одоо энэ бүтээлд оролцсон байгаа. За энд бол Орсон холбооны улсын эрдэмтдийн бүтээл нано бальзам нь хоёр янзын юм байдаг. Нэгд нь юу гэхлээр зэрэг ургамлын гаралтай. За ургамлын гаралтай гэдэг маань ургамлын 189 одоо бүтээгдэхүүний бүтцээр охинд гаргаж ирсэн байгаа. За ингээ яг таардаг, таардгуу, тохирдог, тохирдоггүйгээр нь тааруулаад энэ бүтээгдэхүүнийг гаргаж ирсэн байгаа маа. За ингээд хоёр дахь бүтээгдэхүүн маань жимсний гаралтай. Өөрөөр хэлбэл 40 гаруй ксантон буюу 40-од одоо янз бүрийн элементүүдийг хольж одоо жимсний гаралтай бүтээгдэхүүнийг бий болгосон. За ингээд зэрэг энэ нано бальзам маань яадаг ёстой вэ гэхлээр хүний эд эсэнд ороод дотоод бохирдлуудыг арилгадаг. Өөрөөр хэлбэл энэ ургамлын гаралтай эхлээд хилэн дороо тусаадаг. Одоо өөрөөр хэлэх юм туслаад хэрэгжилж яадаг. Энэ тусаад хэрэгжилснийхаа дараа яаж байгаа эхлээ зэрэг энэ эдэсэнд ороод шууд л одоо бохирдлыг арилгаж байгаа ийм үйлдэл явагдаг. Өөрөөр хэлэх юм бол бохирдол гэж юг хэлээд байгаа гэхлээр эдэсэнд дотор байгаа маш хэмжээний бодис солилцооноос гарч ирсэн одоо бүтээгдэхүүний үлдэгдлийг л бид нар одоо бохирдол гэж хэлж байгаа. Энэ одоо жишээлбэл тарган байдалтай байх жишээ тий. Илүүдэлж юм бол үнхээр бас л бохирдол эсийн төвшинг бол ингэтлэн өөрчлөлт оруулдаг байх нь байна. Анзаархад энэ эсийг одоо өөх өөрөөр хэлэх юм дотоод бохирдол буюу одоо дотоод өөх ийм хэмжээний өөрчлөлт оруулдаг байна. Эсминий байх ёстой байтал одоо ингээд шар өнгөөр хучигдлаа одоо өөрчлөлт орчихсон байна. Тэгэхээр энэ бодис солилцоо мэдээж хэрэг хэцүү шүү дээ явхад. Тэгэхээр энэ нано технологи хэрэг ургамлын гаралтай мөн жимсний гаралтай бүтээгдэхүүнүүд маань технологийн хувьд бол одоо энэ бохирдлуудыг яаж арилгаж байгаа гэхлээр зэрэг одоо энэ бидний уусан зүйл маань энэ байна. Ингээд энэ бүрхээ бүрхээ барьж аваад бизнес гаргаад явна гэсэн үг. За ингээд энийг ууж авах хугацаанд маш их одоо ам цангадаг. За ингээд усаа уугаад бохирлоо цэвэрлэнэ. Өөрөөр хэлэх юм бол байнгын одоо бодисын солилцооны хямралаас гарч исэн бохирдуудыг бизнес гаргахтаа дөрвөн янзаар гаргадаг. Нэг нь өтгнөр гарч идэг, хоёр дахь шээсээр гарч идэг, хөлсөөр гарч идэг, мөн хил яриа гар одоо өөрөөр хэлэх юм бол бид нар хөдөлгөөн бол нуулимсаар одоо гарах зүйлүүдээ л бүгд өрнгөнд гаргаж идэг байх нь байна. За үүнхээр одоо гайхалтай энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд үрдөнгөө одоо авсан эмгтэйг бид нар урьж байна. За ингээд зэрэг та яаж хэрэглэлээ, юунаас болов, ямар асуудал гарав, за дээрэс нь энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд та ямар өөрчлөлтөнд орсон бэ гэдэг та сайхан ярьж өгнө үү? Аа тий. Тий, намайг Сумсран гэдэг. Тий, би энэ Умаа хүзүүний хавдар, 25 дор 2 дугаар үшитэнд орсон байсан. Тий, тэгээд эмчлүүлээд хийм хийлгээд, туяа хийлгээд тэгээд ингээд сүулт очиад үзүүлэхэд бол 20% үлдэгдэлтэй үлдсэн байна гэж имч маань хэлсэн. Тэгээд 21 оны хэмээр явахгас бол одоо өөр аргагүй гэсэн. Тэгээд яг уу эмчилгээ очир дугаараас болоод нэг сарын дараа эмчилгээнд орох шалтгаан болоод тэгээд яг уу энийг би зургатаар бол харсан. Тэгээд энийг авч уу гэж шийдээд 7 сарын 1-ээс энийг авч уугаад сар уугаад тэгээ шинжилгээгээ өгөөд ингээ оцсон чинь таны үлдэгдэл хавдар байхгүй байна аа. Тий гэсэн. Тэгээд та одоо 21 оны хэмээр шаардлага байхгүй. Цааш хяналтанд ороод явах гэсэн юм өр хөтэлтэй юм юу байгаа. Би энийг одоо 2 тасараа уужгаа үргэлжлүүлээд. Тэгэхээр зэрэг энэ үрдэн гэдэг мэд гайхамшигтай. Нэгэн л энэ бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа бол ямар нэгэн байдлаар үрдэн гарч идэг байна. Жишээлбэл одоо маш хэмжээний одоо таргалчихсан энэ нэмхтэй мэн одоо нийт 40 хоногийн дараа ийм сайхан турхаа 10 кг-ыг хассан байх жишээтэй. За мөн энэ дээр нэг юм хэлэхэд юу гэхэлээ сахартай хүмүүсэн сахартай хүмүүст мөн ялгаагүй одоо эхлээд мэдээч хэрэг би өөрөө сахартай хэрэгэлсэн. Эхлээд одоо жоохон хямрал үзүүлнэ л дээ. Тэгж байгаа дараа нь одоо сахар буурсаар бурхас буурсаргаад одоо би сахар ийм ууха байцсан. Жишээлбэл бид нар 40 хоног уухад ийм сайхан үрдэн өгч байна. За ингээд зүрх судасны үйл ажиллагаанд ч гэсэн маш сайн нөлөөлдөг. Өөрөөр хэлэх юм бол одоо
эдэсэн дород шууд мембранд өөрөлдөх юм эдэсэн дотор мембранд дотор орж ирээд дараа нь митохондр дотор нөлөөлж ийг. Митохондр гэдэг мань юу хэлээд байгаа ч энэ дотор одоо дотроо крист гэж байж байгаа. Энэ кристэн дотор маш хэмжээний энерги их үүсвэрлж байгаа. Өөрөлдөх бид нар дураараа яж дэн дураараа одоо бүх л үйлдэлүүдийг хийж чадчих дэн. Энэ тэгэхээр 100 тэрбум өсөд юм энэ митохонд дотор байгаа үйл ажиллагаа сэргээд митохондр мань маш хэмжээний үйл ажиллагаа явуулт одоо цахилгаан станц гэсэн үг л дээ. Жишээлбэл одоо 3 4 дэх цахилгаан станцынхаа тусламжтайгаар л бид нар одоо халуунаа дулаанаа гэрлээ жидэн өгч шүү дээ. Яг үүнтэй адилхан энэ одоо бүтээгтүүн хэрэгэлдэг юм бол өөрийнхөө бүтээгтүүнийхээ үр дүнд энэ митохондрын үйл ажиллагааг дэмжээд АТФ буюу адренин трифосфат оксилата буюу одоо энерги их үүсвэрэг өгдөг байх нь байна. Тэгэхээр зэрэг зүрх судасны үйл ажиллагаанд өөрчлөлт орчихсон хямрчсан юм улсуудад маань үнэхээр юм бас үр дүнгээ сайн өгч байна. За энэ дотор юу байдаг вэ гэхэл коэнзим Q10 гэж бодис байдаг. Коэнзим Q10 бол дөнгөж төрхөөс ахуулаад 30 нас хүртэл бол за нэг 25 нас хүртэл полны дүүрэн 100% байдаг бол одоо наслах тусам коэнзим Q10-д буурж байдаг. Ийм учраас хөшөлт явагдаж байгаа нүүрний одоо өөрчлөлс насах тусам явагдана. За дээрэс нь тархалт одоо бодис солилцоо хямралаас болж тархалт явагдана. За тэгэхээр зэрэг энэ коэнзим Q10-ыг өгөхөд л бодис солилцоо сэргээд залуу хүн их шиг болж эргээд залуу одоо генник турхаасаа гадна залуу генник хөдөлт сайтрум гэдэг ген үүдэг энэ генник сэргээж буцаад зэрэг залуу юм шиг энэ сайхан мэдрэмж авнаа. Орсын эрдэмтэд юунд зорж хийхсэн бэ гэхээр хамгийн түрүүнд стресстэй байгаа хүмүүсийн стрессийг бууруулна. Өөрөлдөм нойргүдлийг одоо нойртой болгох энэ үйл ажиллагаанд бол энэ дотор байгаа элементүүд байгаа бүх элементүүд нөхөж өгдөг байна. Хоёр дахь үе гэхлээр зэрэг одоо дархлааг сайжруулна. Янз янзын асуудалтай хавдартай одоо сахартай за өөр янз янзын л одоо цусны үйл ажиллагаа хотодны үйл ажиллагаанд гэвдэлтэй янз янзын одоо өвчтөн улсуудын одоо дархлааг сайжруулах зэрэг үүгээрээ эрүүл мэндийн асуудалгүй сайхан болж байгаа жишээтэй. За нүдний хараа миний жишээлбэл хасахтай байсан бол хасахгүй болсон. За энэ юу харуулж байна гэхэл зэрэг энэ төв мэдрэлийн системд нэлээд сайн нөлөөлдөг юм байна. Одоо мэдрэлийн үйл ажиллагааг сэргээх энэ гол одоо үүрэг гүйцэтгэж байгаа. Энэ сайхан бүтээгдэхүүн энэ дотор байгаа элементүүд энэ бол нано технологи гэдэг утгаараа эко бүтээгдэхүүн. Өөрөөр хэлбэл энэ юм биш. А эд эсэнд хэрэгцээтэй бүтээгдэхүүн. Өөрөөр хэлбэл надаас асууж ийн л да. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх хэлээр зэрэг одоо харшилдаг юм байна уу гэж асууж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг бид нар хэлж байгаа. Одоо махаа гэхээр бид нар харшилж гэнэ үү? Үгүй л байхгүй да. Ягаад гэвэл мах чинь өөрөө уург бинт хэрэгтэй учраас идэж гэнэ. Энэ идэхэд бол хүнд ч гэсэн харшилдаг гэж үздэг юм гэж байхгүй. За агаар амьсгалахаар зэрэг танд харшилж гэнэ үү? Гэдэгтээ агаар нэг сонсгож байгаа. Агааргүй л бид нар мэдээч хэрэг яах вэ? Одоо хоруугаас явна шүү дээ. Тэгэхээр зэрэг ийм учраас бид нар энэ бүтээгдэхүүний нэг онцлог нь юу гэхлээр зэрэг Эмэл бүндийн бүтээгдэхүүнтэй эсийн төвшөнд эсийнх нь өөрийнх нь хоол нь юм. Ийм ч учраас энэ амруу орлоо одоо бодис солилцоо сайжирлаа. Энэ хүн маань эсээ хоолцсон учраас яг одоо цадсан мэдрэмж авч байгаа байхгүй юу. Хүн төрлөختөнд асууж байгаа юм л да. Нойр ямар ач холбогдолтой вэ гэхээр зэрэг үнэхээр нойр маш их ач холбогдолтой. Ягаад гэвэл дэлхийн гарыг одоо эргэж байгаа нөхцөлд өдөр шүн гэдэг хуваагддаг. Яа шүн үү гэдэг шүн унтаж амраад эд эсүүд бол одоо өвчлээтэй байсан бол энд одоо тэлээд эндүүдүүлээд одоо энэ тэнд цорхоод байдсан бол үндсэндээ ойод буцаад ирэх хэвэндээ орохыг л бид нар одоо амралт гэж хэлж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл унтахтаа л энэ үйл ажиллагаа явуулж яадаг учраас энийг хэрэглэхээс өөр арга байхгүй. Ингээд хэрэглэж ирсэн улсууд байна. Үнэхээр адтай. Ягаад гэвэл одоо орчин цагт янз янзын өвчин их л байна. А гэхдээ дардаг жинхэнэ эко бүтээгдэхүүн гараад ирж эдэмтэд судалж байна. Яг ч арга байхгүй. Хүн төрлөختөн хүн хүнээ судалсаар гад энэ бол хязгааргүй юм л да. Нэг юм нэг тэ бас нэг юм нэгж ах жишээтэй. Гэх мэтлэнгийн судалгаагаа маш их өргөн цар хүрээтэй явуулж ирж одоо нано гэсэн технологиг оруулж ирж хүн төрлөختөнд эрүүлжүүлэх процессыг эхлүүлсэн байна гэж ойлгоход одоо маш их таатай байна.
2012 оноос эхлэн үйл ажиллагаа явуулж байгаа камерын авто сервисээс нийт автомашин эзэмшигч жолооч нартай зориулсан таатай мэдээллийг хүргэе. Камерын авто сервис нь бүх төрлийн Японы автомашины тэр дундаа онцлон камерын автомашины засвар оншилгоо, агрегат засвар, Япон, Хонконг, Хятад улсаас бүх төрлийн сэлбгийг оруулж ирэх худалдаалдаг ба сорилтлолтыг хийж өгч үйлчилдэг. Үзэгчдэд онцлон дуулахад 2000-2021 оны камерын автомашины бүх төрлийн авто сэлбэг шин болон хуучин оригинал задрагааны явах хэд ангийн сэлбгүүдгээд таны өөр газраас ирж хагаад олдохгүй байгаа ховор болон эрэлттэй байдаг амортизатор, пурш, гар, өндгөн тулгуур, босоо тэнцвэрлэгч, даравч хэрзэн, түүлт, өрүүлийн аппарат, тяг, шарнир, цап, жанам, ирмэн гих мэт бүхий л авто сэлбүүдийг нэг дороос таньдээс авах боломжтой. Бүх автомашинуудыг үнгүй оншлож, таны авсан сэлбгийг автомашинд тань үнгүй суйрлуулж тавьж өгдгөөрөө бусдаас давуу талтай ба хайрцангуй хямд үнээр өргөн сонголтыг үйлчлүүлэгчдэд санал болгож байна. Манай камерын сервисийн хамт олон бол 10 жилийн туршлагатай. Засварчдад дээдл нь 10 жил, доод нь 3 жил ажилласан хүмүүс ажилладаг. Манай оруулж ирж байгаа сэлбэг бол Японоос, Тайванаас, Шанхайгаас орж ирдэг. Камерын сервис гэдэг утга нь бол одоо камерын талдаа 2000 оноос 2021 он хүртэл бүх сэлбэг нь шинэ хуучин. А тэгээд манай үйлчлэгээний хамт олон бол та бүхэн чанартай сэлбэг. А чанартай бараа бүх юм үйлчлэхэд бол бэлэн байна. Камерын авто сервис нь Prus 20, 30, 40, 41, Alphard, Axio, Feeder, Corolla, E-Suite, Romeo, D-Tav, Land, 800, 105, 200 автомашины хаашийн өндөрлөгөө хийх ба өдөр бүр өглөө 9 цаг 30 минутаас 20 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг Баянбүрдийн төргөөс Дэмжийн мянга өгсөх замд 39-р сургуулийн эсрэг талд ертөнцийн зүгээр зүүн талд камерын авто сервис ажиллаж байна. Та дэлгэрэнгүй мэдээллийг 99-9-12, 99-9-12 дугаараас аваарай. Төрийн амгалан эмнэлгийн бүр төрөө үйлчлэхийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжлалт анагаах ухааны хослолын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд иргэн мөзөгч та бүхэндээ төрийн амгалан эмнэлгийн үйл ажиллагааг танилцуулж байна. Төрийн амгалан эмнэлгийн бүр төрөө үйлчлэхэн өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн анагаах ухаан болон уламжлалт анагаах ухааны эмчилгээг хослолын хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын өвчлөлийн ихэнхэй үеийг бөөрийн үрчлээ эзэлж байна. Бөөрийн үрчлийн үед ойр ойрын шиих, жишээсээ шар өвтгөн үнэртэй нүрэн орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралтыг ихсэх, амархан ядарх, үс унах, гих мэдээ шинж тэмдгээ илэрнэ. Гол нь бага хэмжээтэй цустэй үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовур байдаггүй гэхдээ хэдэн жилийн дараа бүрний дутагтал орох аюултай. Энэ үед дүл чишээх, шинс үлдэх, цайв орчмоор халуун орчгийг хөндөрч өвдөх, шин олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бүр төрөлхийн үрчлийг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв үлжирхэн архаг үрсэл ба төрөв үлжирхэн томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориултад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээнд хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Тэр үзэгч нөгөө харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв үлжирхэн хурц үрсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лаг гэгээд аман тусгай ургамлын хандар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг нь дотор урлог, боломжит эмчилгээ, сэргээн засах, лабораторийн эмчилгээнүүдийг тус тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол, магнит рентген жатхун түгээгүүрийн ард 59-р байрны 3 дугаар давхарт. Бид үзэгч та бүхэндээ коронавирусын халдварын үед эмнэлэг үзэр үйлчилгээ болон худалдаа үйлчилгээний байгууллага зэрэг олон хүлийн газар үйлчлүүлдэг байгууллагуудад суйрлуулгын тохиромжтой ухаалаг халдваргүйчлэлтийн хаалгыг танилцуулж байна. Бизнес эрхлэгч танд санал болгож буй энэхүү 99.9% вирус устгах халдваргүйжлэлт ариут талын ухаалаг хаалганы давуу тал нь камерт нүүр таньж халуун хэмжих тусгай дэлгэцтэй ба маск зүүгээгүй болон өндөр халуунтай хүн нэвтрэх үед дохио өгдөг.
таны халуун хэвэн байна. Та маска зүүн үү? Богино хугацаанд 360 градусын зооны хит ягаан туяа болон ариут холын бодисоор манацар үсгэж халдваргүйжлэлтийг хийдэг. Халтрахаас хамгаалсан эрзэний гişгүүртээ 20 литр ариут холын бодисоор 2000 хүртэлх хүнийг ариутгах хүчин чадалтай. 1 жилийн баталгаатай хугацаатай Монгол хэлээр зааварчилгаатай тул хэрэглэхэд хялбар. Та энэхүү ухаалаг хаалга болон халдвар хамгааллын дэглэмийн нэг удаагийн бүх төрлийн хэрэгслүүдийг чухал амжилт дэлгүүрээс авах боломжтой. Содон мотор арц нурууны барилцлын төвийн хаягийг танилцуулж байна. Манай төв шинээр олон тоног төхөөрөмжүүд болон олон төрлийн эмчилгээнүүдийг мэрэгжлийн баг хамтолон эмчилгээндээ нэвтрүүлж байна. Та бүхэн манай төвд ирснээрээ хөлгөр татаж өвдөх, цээж хөндөрлөх, хөзөө хөших, нурууны суулт, морилт, шохой жилт, нойр гудалт, өтгөн хаталт, сарын тэмдгийн мөчлөг алдагдах зэрэг асуудлаас бүрэн салж чадах юм. Хүзүүний мэдрэлийн судас дарагдсанараа толгой таллаж өвдөх, нүдний ухархайгаар чилэх, чих шуугах, уурлаж уцаарлах, сэтгэл санаа тогтворгүй болдог. Сэр нурууны суулт өгснөөрөө хоол боловсруулах хэрэгтэн хямарч, хоолны шингэц мудах, ядрах, даарах, хуйн үсэх, мөр гар хэсгээр бадарах зэрэг тэмдгүүд илэрдэг байна. Бүсэлхийн нурууны доод хэсгээр суулт өгснөөрөө нарийн бүдүнгэдсний гөрвөлзөх хөдөлгөөнд өөрчлөлт гарч, өтгөн хатах, жин нэмэх, бөөр, төрөв бүлжихэн өвчин үүсэх, мөн хөл гар, гуяар батарч өвдөх шинж тэмдгүүд илэрдэг. Баруун талын арт нурууны хэсгээр гажилт үүсэх нь хоолны шингэц муудах, бөөр хөшөх, цусны даралт ихсэх, толгой өвдөх, чих шуугах, стресстэх, мартамхай болох зэрэг шинж тэмдгүүд илэрдэг. Тэгэхээр та бүхэн манай мэрэгжлийн баг хамтолноор өвчнөө илэрхийлэхийг хүсэж байгаа бол яг одоо манай хамтолныг зорин ирээрэй. Миний одоо L4, L5 нурууны доод хоёр үе одоо суулт өгөөд тэгээ ерөнхийдөө мэдрэлээ дараад нэлээ хүнд байдалтай байсан. За тэгээд ерөнхийдөө эмчнэр бол заавал мэс засал хийх шаардлагатай гэдэг. Яг тухайн үед бол одоо MRI зураг авахуулаад яг Сингапур руу одоо бүх төвтө 25,000 доллараар одоо яг хагалгаанд орох гээд бүр яг ингээд бэлтгэл ажилтаа яг ингээд байжсэн чинь нэг хүн одоо энэ арц нурууны барианд яваад үзээчээ гэсэн тийм нэг зөвлөмж өгсөн үднэс би бол арц нурууны барианд яваад тэнд нийт 70 удаа бариулж удаан ингээд сайхан эрүүл саруулна гэж байж гэн. Манай хаягийн Чингэлтэй дүүргийн зүүн тал буюу Global Business Center-ийн 8 давхарт утас 89 91 13 13 86 66 66 45. Та шүүсэн ус ууж байгаа бол таны ууж байгаа усанд цайр байхгүй. Цайр байхгүй гэдэг чинь бодисын солилцоо явагдахгүй. Бодисын солилцоо явагдахгүй учраас та ядарна. Та ядарсан учраас ажиллах хийж чадахгүй болно. Ажиллах хийж чадахгүй болохоор та уурлах, ууртай уцаар тавих үедээ улсын их хурлын гишүүдийг үзэн ядан. Үзэн ядалт юунд ч хүрэхгүй учраас гомдон. Бусдад гомдоод их хитэн, их хитээ та илүүдэж хинтэ юм хавгүй болно. Тийм учраас чи юмд явахаар шийдэн. Дахиад бид чинь цайр байхгүй учраас амьд юм алдаж сөлдөн. Сөлдсөн учраас өвдөн. Өвдсөн хүн эвлэг барандаж үнтэн шинжилгээ өгнө. Үнтэн шинжилгээний хариунаас ямар нэг аюултай өвчтэй болсноо мэдэн ямар нэг аюултай өвчин бол асар их мөнгөний асуудалтай уулзсан. Асар их мөнгөний асуудалтай нүүр тулахгүй тул зүгээр цайраас ихсрээ дуу. Оспринг цайртай шүлтлэг ус. 12 кг чи хайсан, 5 литр чи нэмсэн. А тэгээ цайртаа ус авахаар ерөөсөө яалах үрч мөчтэй. Өдөр алган өссөн төр ерөөсөө унтах айгуугаа юм хэлсэн. Тэрийн хувьд нөгөө төснийхээ дараа тархалттай өвчин бол тэр энэ юунд орсон? Эсвэл орсон. Цайртаа уснаар миний өвчин төр бол хацсан го багссан. Жаг хөвгтөд авахгүй тэгээд миний нэг усны савыг болохоор нөгөө очихдаа тэр нөгөө гой амтаа усаа өгнө гэж хөвгтөд өгчтэй. Төзөгч та бүхэндээ коронавирусын халдварын үед эмнэлэг үзэр үйлчилгээ болон худалдаа үйлчилгээний байгууллага зэрэг олон хүлийн газар үйлчлүүлдэг байгууллагуудад суйрлуулгад тохиромжтой ухаалаг халдваргүйжлэлтийн хаалгыг танилцуулж байна.
Бизнес эрхлэгч танд санал болгож буй энэхүү 99.9% вирус устдаг халдваргүйжлэлт ариу талын ухаалаг хаалганы давуу тал нь камерт нүүр таньж халуун хэмжих тусгай дэлгэцтэй ба маск зөөгөөгүй болон өндөр халуунтай хүн нэвтрэх үед дохоо өгдөг. Таны халуун хэвэн байна. Та маск зөөх үү? Богино хугацаанд 360 градуст озоны хий, хэт ягаан туяа болон ариу талын бодисоор манамцар үсгэж халдваргүйжлэлтийг хийдэг. Халтрахаас хамгаалсан эрзэний гишгүүртээ 20 литр ариу талын бодисоор 2000 хүртэлх хүнийг ариутгах хүчин чадалтай. 1 жилийн баталгаатай хугацаатай, Монгол хэлээр зааварчилгаатай тул хэрэглэхэд хялбар. Та энэхүү ухаалаг хаалга болон халдвар хамгааллын дэглэмийн нэг удаагийн бүх төрлийн хэрэгслүүдийг чухал амжилт дэлгүүрээс авах боломжтой. Манай улсын барилгын салбарт 2012 оноос эхлэн үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байгаа Энгүн Эг компаниг онцлон мэдээллийг нь хүргэе. Энгүн Эг Групп компани нь олон улсын стандартад нийцсэн барилгын шилэн фасад, барилгын каркас барихаас бусад дүүргэлт, бүх төрлийн шилэг хийц, вакуум цонх хаалга хана болон метал цонх хаалга хана террас, гадаа зогсоолын автомат грашин хаалга, зогсоолын хаалт, хашааны автомат гүдэг хаалга, орцны листэн хаалга, давхар хоорондын галын хаалга гэх мэт бүх төрлийн автомат хаалт хаалгыг мэрэгчлийн төвшөнд маш чанартайгаар хийж гүйцэтгэж сурилуулж өгдөг. Мөн нэг давхрын үйлчилгээний зориулалттай метал хийц, цэвэр модон хаалгач мөн хийж гүйцэтгэдгээрээ даваа талтай. Дэлхийн 180 улсад түгээлтэй хийдэг Бээжингийн улсын үйлдвэрийн Европ стандарттай брэнд хаалгыг аль биесээр оруулж ирдэг ба улсын үйлдвэр учраас бүтээгдэхүүн түүхий эд бүр маш чанартай, ашиглалтын хугацаа урт буюу 10-12 жил байдаг бол цонхны хувьд гүмрлийн герман материалтай 3 давхар шилтэй цанцдаггүй хүүхэд унтахаас хамгаалсан хамгаалалттай гэдгээрээ даваа талтай. Энгүн Эг Групп компани нь харилцагч үйлчлүүлэгчдэд зориулсан 2 жилийн баталгаатай хугацаа олгодог ба 5 см зузаан самбартай, дөрвөн талтай эрзэнтэй учраас дулааныг 85% барьдаг ба хувхэн албан байгууллага үйлдвэрлэлийн зорилттой том хэмжээтэй хаалгыг ч мөн хэлхийх боломжтой байдаг. Мөн зах зээлийн үнэлгээтэй харьцуулахад маш боломжийн хэм дүнээр таны захиалгыг түргэн шуурхай хийж гүйцэтгэж байна. Энгүн Эг Групп компани хийж гүйцэтгэсэн зарим нэг ажлуудаас дурдвал Өмнө Гоо аймгийн Хүмүүстэл компани шилэн хийц хаалга, Өмнө Гоо аймгийн Манлай сумын 320 хүүхдийн сургуулийн барилга, цонх шилэн хийц метал хийц, 2014 онд Сүрүүгийн барилга, Чингэлтэй дүүргийн имлэг хагалгааны зонх, 20421-р ангийн харьяа, имлэгийн шилэн фасад зэрэг ажлуудыг амжилттай хийж гүйцэтгэсэн байна. Үзэгч та захиалга өгөх болон илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 99-41-84, 88-11-14-29 дугаар болон мэдээлэл аваарай. Монголын нийт хэрэглэгчдэд 18 жилийн турш шалны халаалтын төгс шиллийг санал болгож ирсэн Минж Занд компани дээрээс бид ээлжид мэдээлэл хүргэж байна. Монголын барилгын салбарт шалны халаалтын төгс шиллийг анх таниулж, шалны халаалт гэсэн нэр томьёог нэвтрүүлсэн 18 жилийн төвхтэй Минж Занд компани хэрэглэгчдэд нийлүүлж байгаа инфра хит шалны цахилгаан халаалт нь тогны хүчтэй байнга хилбэлцдэг, мөн өндөр градустай хүйтэрдэг манай орны нөхцөлд тохируулан тусгай захиалгаар бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэгддэг учраас хэрэглээний явцад галын аюулгүй, доголдолгүй ажилтгаараа бусдаас давуу тал ба уг халаалтыг сонгосноор хэрэглэгч та эдийн засгаараа хохирохгүйгээс гадна жинхэнэ тав тух сэтгэл ханамжийг мэдрэх болно. Инфрахит шалны халаалт нь олон улсын болоод Монгол улсын чанар стандартын шаардлагыг бүрэн хангасан эрчим хүчний хэмнэлттэй нанотехнологийн эрүүл мэндийн халаалт гэдгийг үзэгчдэд онцлон дуулахад таатай байна. Шинийн одоо хямдралтай тагийг ашиглахын тулд 9-өөс залгаал. Өсрөө нэг 40 минут болоход бол 90 гэр бол дараа халцдаг. Шалнаасаа алж байгаа болохоор халаалт нь их түргэн алдаг. Утаагүй сайхан хүмүүсийн эрүүл мэнд талаас нь сайн анхаарыг гэж бодох юм бол цахилгааны хэрэглэгэн дээр тохирсон энэ халаалтын систем бол их зөв зөвтэй арга хэмжээ гэж бодож байна. Утаа гаргаж гадаа дагаараа бохирдуулахгүй, гэртээ одоо гал түрж утаагаар хагалуулахгүй, одоо их цэвэрхэн цэвцгэр гоё. Күний бид асар хорхо явж ясан чиглэлээ салж байдаг, сууж байсан чиглэл дотоорс талж байдаг, гэвчээс уусаа салж байдаг. Тэгээ ер нь миний бодлоор бол Улаанбаатарыг утаанаас салах хамгийн дэвтсэн болоод байна. Та уг халаалтыг Wi-Fi-тай орчинд гаргацсанаасаа холын занаас удирдах хэрэглээгээ тохируулж хянах боломжтой ба ашиглалтын хугацаа маш өндөр буюу үйлдвэрээс 20 жил компаниас 5 жилийн баталгаатай хугацааг олгодог бөгөөд Монгол дахь анхны үйлчлүүлэгчт нь хэдийнэ 18 жилийн халаалтыг сэтгэл хангалуун ашиглаж байна. Тус компани нь өнгөрсөн хугацаанд 10 гаруй хотгон 20 гаруй томоохон жуулчны бааз гинпүүдийн халаалтыг хийж гүйцэтгэсэн ба Улаанбаатар хот болон хөдөө орон нутгийн агаарын бохирдлыг бууруулах 8 удаагийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсэн төдийгүй 10,000 гаруй айл өрх байгууллагуудын халаалтыг шийдсэн нийгэмдээ хийж бүтээсэн зүйл ихтэй итгэл даах компани юм. Хятад Солонгосын зах зээл дээр байж байгаа халаалтуудыг ерөнхийдөө бол Монголд оруулж ирээд ингэж халаана гэдэг үл яг бүтэхгүй зүйл хэвгүй. Техник хөгжил уур амьсгал нь Хятад Солонгостой харьцуулахад ерөнхийдөө бол эрсдэс.
нэгдүгээрт хамаагүй хүйтэн, хоёрдугаар цахилгааны одоо нэг техник хөгжлийн хэрэгтэй байхгүй. Гэр оролт жишээлбэл бага ухад төв газар арай өндөр тогтой байх ч юм уу, тийм жишээтэй ажиллах байхгүй. Тийм болохоор яг ийм хөгжлийн зориулаад одоо Солонгосдык үйлдвэрлүүлээд аваад ирсэн хаалалтаа гэсэн үг. Хэрэглэгчдийн хувьд шалны халаалтыг сонгохдоо судалгаа дутуу хийж хангалттай мэдээлэл өгөх шалтгаалan мэрэгжлийн бус хувь хүн компаниар халаалтыг стандартын бус суйрлуулах объектыг бүрэн халаач дийлэхгүй ашиглалтын зардал өндөртэй Монголын техник нөхцөл тохирохгүй ганц 2 жилийн настай халаалтыг сонгосноосоо болж эд хөрөнгө эд эцсгээрээ хохирох тохиолдол их гардаг. Харин та Минцэнд компанийг сонгон үйлчлүүлж чанар аюулгүй байдалд улаахан тав тухыг мэдрээрэй. Та хүсвэл энэхүү халаалтыг хаан хас төрийн банкны жилийн 8% эко ногоон зээлэр болон компани хувь хизэнгээр авах боломжтой. Тамхины хортой нэгдлүүд хүний ууш өрөөс хородон орсны дараагаар хүний цуснд орж бүх биед тархдаг байна. Никотин нь тархинд байрлан хүнийг тайвшруулах, мансууруулах нөлөө үзүүлдэг бол тамхины бохин ууш өний дотор талд наалдаж уушгийг гимтээдэг. Энэ байдал олон жил удаан хугацаанд үргэлжилж ирснээр хүний бие махбод хавдар болон архаг өвчнөр өвчлөх магадлал эрс ихэсдэг. Тамхинаас гарах хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт эмчилгээний арга бол Герман улсын технологиор хийгдэж байгаа тамхинаас гаргах лазер эмчилгээ. Лазер эмчилгээ нь хүний бие дээр байрлах биологийн идэвхтэй цэгүүдийг ашиглан ямар нэгэн өвдөлт зовиргүйгээр хийгддгээрээ онцлогтой эмчилгээ юм. Лазер эмчилгээ хийлгэснээр биед байгаа тамхины никотин сармагжин нэхэх чадвар суларч биеийн бодисын солилцоо цусны эргэлт сайжирдаг. Ингэснээр тамхины хортой нийтлүүд богино хугацаанд биеэс гадагшилж тамхины хамаарал бүрэн арилдаг. Өөрөөр хэлбэл эмчилгээ хийсний дараагаар тамхи биенээс нэхэхэ болдог бөгөөд тамхи татахгүй утгаар уур хүрэх, сэтгэл санаа тавгүйдэх, юм хайх, хөлс гарах зэрэг элдв янзын зовирууд биеэс бүрэн арилдаг. Манай софт лазер эмчилгээ 2009 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Гол хийгдэж байгаа эмчилгээ маань бол тамхинаас гарах лазер эмчилгээ. Энэ эмчилгээ маань герман усын технологи ашиглаж хийгддэг. Эмчилгээ нэг удаа хийгдэн үргэлжлэх хугацаа бол 34-45 минут. За энэ эмчилгээнд хэдэн жил тамхи татсан өдөр тэдийг татдаг байх бол тийм маш чухалтай биш. Ямар ч хүнд тамхинаас гарахт нь маш том дэмжлэг туслалцаа болж чаддаг. Амжилгээний үр дүн бол 98% та байгаа. Эмчилгээнд ашиглаж байгаа биологийн идэвхтэй цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр хүний бие дээр байршиж байдаг тул би олон жил тамхитатсан, би өдөрт олон ширхэг тамхитатдаг, надад нөлөөлөх болов уу гэж эргэлзэх шаардлагагүй. Лазер эмчилгээг нэг л удаа хийлгэхэд хангалттай бөгөөд өндөр үр дүнтэй. Манай эмчилгээг хийлгэж дуусахад 1 цаг орчим зарцуулагдана. Та эмчилгээний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 7014361 7711 4361 утасаар холбогдорой. Манай хаяг Төв Номын сангийн урд байрлах 3 гал худалдааны төвийн 4 давхурт 403 тав. Ирчүүдийн хоёрдогч зүрх гэж нэрлэгддэг төрөв булчирхаан хушгины хэмжээтэй шулуун гидсний урт давсагны доор байрладаг ба төрөв булчирхаан шүүрлэн өрийн шингэний 30% бүрдүүлээд зогсохгүй ир бэлгийн амьдрах нөхцөл хөдөлгөөнийг идэвхжүүлж өгч байдаг байна. Мөн төрөв булчирхаан бэлгийн үйл ажиллагаа хэмээн явагдахад чухал нөлөө үзүүлдэг. Харин эрэгтэй хүн нас ахихын хэрээр төрөв булчирхаанд өөрчлөлт орж томордог ба өрөвсөл, шохоожил, томролт зэрэг өвчлөлүүд тохиолддог бол орчин үед амьдралын буруу хөвшил төрөл бүрийн шалтгаануудын улмаас залуучууд мөн ихэр өвчлөх болно. Байна. Хэрвээ эр хүн танд хэвлийн доод хэсэг цавруу хатгаж, хөлөрч чийг дах, шодоо төмсөг орчим өвдөх, шүн олон удаа босч бие засах, шээхэд өвдөх, дутуу бие зассан мэд санагдах, удаан тасалдаж дүлүүлж байж гарах, бэлхийн чадвах муудах, ууцаар өвдөх, өрийн шингэн гадагшлах үед эвгүй мэдрэмж төрөх, өрийн шингэн цустай гарах зэрэг дээрх шинж тэмдгүүдээс 2-3 зуур илэрч байвал та өөрийгөө төрөө булчирхан өрөвсөл томролтой байж болзошгүй хэмээн үзэж анхаарах цаг болж байна. Та цаг алдалгүй эмчит хандхаас гадна төрөв булчирхаан лаан хэрэглээд үзээрэй. Энэхүү төрөв булчирхаан лаан Вербана кефи синалист зэрэг 11 төрлийн ховор ургамлын түүхий эдийн найрлагтай 100% ургамлын гаралтай бүтээгдэхүүн юм. Мөн төрөв булчирхаан гадна талаараа хайслаг бүрхүүлтэй байдаг учраас эмийн өвдөл зовирыг арилгахад үр дүн багатай байдаг. Харин энэхүү лааны давуу тал нь хоол боловсруулах эрхтэн цочрол өгөхгүй, хэрэглэхэд хялбар, шулуун гитсэр хэрэглэдэг учраас үр дүн сайтай. Чирен лаг төрөв булчирхаан томрол шээсний сүвэр халуун өргөх хорсох дүлүүлж шээх гэдэс санхан өвдөх шээс тусагнах, дотор халууныг арилгах шээс хөхөйд өглөө оройд хэрэглэх ба үрс эмчилгээнд 30 хоног болтгоо. Та эрүүл мэндийн сөрөг нөлөөгүй жаргуугаар олгогддог 100% байгалийн гаралтай жирийн лаг хэрэглээд эмчилгээний өндөр үр дүнг мэдрээрэй.
2015 онд байгуулагдсанаас хойш 4 жилийн турш доктортой үйл ажиллагаа явуулж байгаа. Доктор тэр дундаа бөөр төрөв болчирхай, уламжлалт барай засал, эхо оншилгоо, шүдний имлэгийн чиглэлээр мэрэгжсэн дема имлэгийн мэдээллийг үзэгч та бүхэнд онцлон хүргэе. Дема имлэгийн лаборатори нь сүүлийн үеийн танаа төхөөрөмжөөр биохим, имлог, гемтлог, шис болон эрдэсний шинжилгээг түргэн шуурхай хийж байгаа. Жишээлбэл витамин D-ийн шинжилгээ 30-40 минутын дотор хийж үлчилж байна. Манай дема имлэгийн дүр сонжилгын кабинет маань сүүлийн үеийн 3-4-ийн эхо аппаратаар дотор ирэхт нь тэр дотроо нойр бичихаа, илэг цөс, бөөр, дилүү, за мөн дээрэс нь төрөв болчихаа, давсаг зэргийг үзэл шинжилж ард түмэндээ зөвлөгөө зөвлөмжийг өгч ажиллаж байна. Манай имлэгэнд бөөр дотрын нарийн нэгсэн имлэг. За уламжлалт болон Европ имлэгээр бөөрний бүх төрлийн өвчин хангамдаг. Уламжлалт имлэгэнд бүтэн биеийн барай, бум, зүд, төнөр, цахилгаан зүв болон аршаан, за ханур, шивэр зэрэг уламжлалтын олон төрлийн имлэгийг хийж байна. Төрөв болчихын өвчин бол сүүлийн үед асар ихсэж ерөнхийдөө залуучаад байгаа. Одоо 25-аас 75-80 насны хооронд ер нь хүмүүс ихэнх нь өвчилж, эмчилт үзүүлж, эмнэлгийн тусламж авч байна. За би энэ эмнэлэгт ирээд 3 хоног эмчилүүлж байна. Өөрөөр ирж эмчилгээ хийлгэж байна. Өөрний асуудалтай байсан даралт ихэсдэг, нүд бүргэлддэг. Тэр энэ 3 хоногийн дотор бол гайгүй болж өгсөв байна. Эмнэлгийн доктор юм. Хаяг Баянгол дөрөв 3-р хороо Тэвэрчтэн гудамж 11-р байр, утас 88 88 18 99 11 78 68, 99-4-13-69. Содон мотор арт нурууны барилцлын төвийн хаягийг танилцуулж байна. Манай төв шинээр олон тоног төхөөрөмжүүд болон олон төрлийн эмчилгээнүүдийг мэрэгжлийн баг хамт олон эмчилгээндээ нэвтрүүлж байна. Та бүхэн манай төвд ирснээрээ хөлгөр татаж өвдөх, цээж хөндөрлөх, хөзөө хөших, нурууны суулт, морилт, шохоо жилт, нойр гудэлт, өтгөн хаталт, сарын тэмдгийн мөчлөг алдагдах зэрэг асуудлаас бүрэн салж чадах юм. Хүзүүний мэдрэлийн судас дарагдсанараа толгой таллаж өвдөх, нүдний ухархайгаар чилэх, чих шуугах, уурлаж уцаарлах, сэтгэл санаа тогтворгүй болдог. Сэр нурууны суулт өгснөөр хоол боловсруулах хэрэгтэн хямарч, хоолны шингэц мудах, ядрах, даарах, хуйин үсэх, мөр гар хэсгээр бадарах зэрэг тэмдгүүд илэрдэг байна. Бүсэлхийн нурууны доод хэсгээр суулт өгснөөр нарийн бүдүнгийнсний гөрвөлзөх хөдөлгөөнд өөрчлөлт гарч, өтгөн хатах, жин нэмэх, бөөр, төрөв бүлчирхэн өвчин үсэх, мөн хөл гар, гуяар бадарч өвдөх шинж тэмдгүүд илэрдэг. Баруун талын арт нурууны хэсгээр гажилт үүсэх нь хоолны шингэц муудах, бөөр хөшиг, цусны даралт ихсэх, толгой өвдөх, чих шуугах, стресстэх, мартамхай болох зэрэг шинж тэмдгүүд илэрдэг. Тэгэхээр та бүхэн манай мэрэгжлийн баг хамт олноор өвчнөө илэршүүлэхыг хүсэж байгаа бол яг одоо манай хамт олныг зорин ирээрэй. Миний одоо L4, L5, нурууны доод 2 үе одоо суулт өгөөд тэгээ ерөнхийдөө мэдрэлээ дараад нэлээ хүнд байдалтай байсан. За тэгээд ерөнхийдөө эмчнэр бол заавал мэс засал хийх шаардлагатай гэдэг. Яг тухайн үед бол одоо MRI зураг авахуулаад яг Сингапур руу одоо бүх төвтө 25,000 доллараар одоо яг хагалгаанд орох гээд бүр яг ингээд бэлтгэл ажилтаа яг ингээд байжсэн чинь нэг хүн одоо энэ арц нурууны барианд яваад үзээчээ гэсэн тийм нэг зөвлөмж өгснөө үднэс би бол арц нурууны барианд яваад тэнд нийт 70 удаа бариулж одоо ингээд сайхан эрүүл саруулт байж байна. Манай хаягийн Чингэлтэт дөргийн зүүн тал буюу Global Business Center-ийн 8 дахь дор. Утас 89 91 13 13 86 66 66 45. Ирчүүдийн хоёрдогч зүрх гэж нэрлэгддэг төрөв булчирхаан хушгины хэмжээтэй шулуун гидсний урт давсагны доор байрладаг ба төрөв булчирхаан шүүрлэн өрийн шингэний 30% бүрдүүлээд зогсохгүй эр бэлгийн амьдрах нөхцөл хөдөлгөөнийг идэвхжүүлж өгч байдаг байна. Мөн төрөв булчирхаан бэлгийн үйл ажиллагаа хэмээн явагдахад чухал нөлөө үзүүлдэг. Харин эрэгтэй хүн нас ахихын хэрээр төрөв булчирхаанд өөрчлөлт орж томордог ба өрөвсөл, шохоо жил, томролт зэрэг өвчлөлүүд тохиолддог бол орчин үед амьдралын буруу хөвшил төрөл бүрийн шалтгаануудын улмаас залуучууд мөн ихэр өвчлөх болно. Хэрвээ эр хүн танд хэвлийн доод хэсэг цавруу хатгаж, хөлөрч чийг дах, шодоо тэмцэг орчим өвдөх, шүн олон удаа босч бие засах, шээхэд өвдөх, дутуу бие зассан мэд санагдах, удаан тасалдаж дүлүүлж байж гарах, бэлхийн чадах муудах, ууцаар өвдөх, өрийн шингэн гадагшлах үед эвгүй мэдрэмж төрөх, өрийн шингэн цустай гарах зэрэг дээрх шинж тэмдгүүдээс 2-3 зуур илэрч байвал та өөрийгөө төрөв булчирхаан өрөвсөл томролттой байж болзошгүй хэмээн үзэж анхаарах цаг болж байна.
та цаг алдалгүй эмчит хандхаас гадна дөрөв болчирхалаа хэрэглээд үзээрэй. Энэхүү дөрөв болчирхалаа Verbana Kefisinalis зэрэг 11 төрлийн ховор ургамлын түүхий эдийн найрлагтай 100% ургамлын гаралтай бүтээгдэхүүн юм. Мөн дөрөв болчирхалаа гадна талаараа хайслаг бүрхүүлтэй байдаг учраас эмийн өвдөл зовирыг арилгахад үр дүн багтай байдаг. Харин энэхүү лааны давуу тал нь хоол боловсруулах эрхтэн цочрол өгөхгүй хэрэглэхэд хялбар, шулуун гитсэр хэрэглэдэг учраас үр дүн сайтай. Жирен лаг төрөв болчирхалын томрол шээсний сүвэр халуун өргөх хорсох дүлүүлж шээх гэдэс санхан өвдөх шээс тусгнах дотор халууныг арилгах шээс өгөх үед өглөө оройд хэрэглэх ба үрс эмчилгээнд 30 хоног болтго. Та эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй жаргуугаар олгогддог 100% байгалийн гаралтай жирен лаг хэрэглээд эмчилгээний өндөр үр дүнг мэдрээрэй. Төрийн амгалын эмнэлгийн бүр төрөө үйлчлэхийг эмчилдэг дагнасан эмнэлэг өгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжлалт анагаах ухааны хослолыг хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд эргэн мөзөгч тав хүндээ төрийн амгалын эмнэлгийн үйл ажиллагааг танилцуулж байна. Төрийн амгалын эмнэлгийн бүр төрөө үйлчлэхийн өвчнийг эмчилдэг дагнасан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн анагаах ухаан болон уламжлалт анагаах ухааны эмчилгээг хослуулан хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын өвчлөлийн ихэнхай бүхийг бөөрийн үрчлээ эзэлж байна. Бөөрийн үрчлийн үед ойр ойрын шиих, шиэс шар утгын үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралт ихсэх, амархан ядарх, үс унах гих мэдээ шинж тэмдгээ илэрнэ. Голн баг хэмжтэй, цүстэй, үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовур байдаггүй гэхдээ хэдэн жилийн дараа бүрний дутагтал орох аюултай. Энэ үед дүлж шиих, шис үлдэх, цайв орчмоор халуун орчгийг өндөрч өвдөх, шин олон удаа шиих шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бүр төрөлхийн үрчлийг уламжлалтай болон орчин үеийн анагаах ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв үлчирхэн архаг үрсэл ба төрөв үлчирхэн томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориултад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээнд хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Тэгэхээр үзэгч нөгөө харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв үлчирхэн хурц үрсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лаг гэгээд аман тусгай ургамлын хандар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмчилгээнд дотор урлог, боломжит эмчилгээ, сэргээн засах, лабораторийн эмчилгээнүүдийг тус тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороод магнитрэл жатхун түгээгүүрийн ард 59-р байрны 3 дугаар давхарт. Та шүүсэн ус ууж байгаа бол таны ууж байгаа усанд цайр байхгүй. Цайр байхгүй гэдэг чинь бодисын солилцоо явагдахгүй. Бодисын солилцоо явагдахгүй учраас та ядарна. Та ядарсан учраас ажиллах хийж чадахгүй болно. Ажиллах хийж чадахгүй болохоор та уурлах, ууртай уцаар тавих үедээ улсын их хурлын гишүүдийг үзэн ядарна. Үзэн ядарч юунд ч хүрэхгүй учраас гомдон. Бусдад гомдоод их хитэн, их хитээ та илүүдэж хинтээ юм хавгүй болно. Тийм учраас чи юмд явахаар шийдэн. Дахиад бид чинь цайр байхгүй учраас амьд юм алдаж солилдэн. Солилцох учраас өвдөн. Өвдсөн хүн эвлэг барандаж үнтэн шинжилгээ өгнө. Үнтэн шинжилгээний хариунаас ямар нэг аюултай Чиглосноо мэдэн ямар нэг аюултай өвчин бол асар их мөнгөний асуудалтай уулзсан. Асар их мөнгөний асуудалтай нүүр тулахгүй тул зүгээр сайраас ихсрээ туу. Оспринг цайртай шүлтлэг ус. 12 кг чи хайсан, 5 литр чи нэмсэн. Аа тэгээ цайртай ус болохоор ерөөсөө яалах өрч мөчтэй, өдөр алган өссөн төр ерөөсөө айгуу гоё мэдрэлсэн. Энэ хэсэг нь өвчнүүдийн дараа тархалттай өвчин бол энэ юунд орсон? Эсвэл орсон? Цайртай уснаар миний өвчнөл төр бол хайцсан го багссан. Яг хөвгөлтөд болохгүй тэгээд миний нэг усны савыг болохоор нэг очихтаа тэр нэг гоё амттай усаа өгнө гэж хөвгөлтөд өгчтэй. We'll be right back.
Шүд эрүүл бол би эрүүл гэдэг. Нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон эмнэлгүүдээс хамгийн сайн шүдний эмнэлгийг хэрхэн сонгож очих вэ гэдэг нь чухал. Тиймээс үзэгчдэд зориулаад хамгийн сүүлийн юм багж танд хүрэмжтэй мэрэгчсэн дадлах туршлагатай эмч нартай үйлчлүүлэгч нартай баталгаатай хугацаатай эмчилгээ үйлчлэгийг санал болгодог түүфэрийн эмнэлгийг санал болгож байна. Түүфэрийн эмнэлэг нь тохлог орчинд эрүүл ахуйн ариутгал халдвар гүйцэтгэлийг 100% хангаж ажилладаг учраас шүдний эмнэлгийн багаж хэрэгслээс халдварлах эрсдэлтэй байдаг өвчин эмгэгээс эмчлүүлэгч бүрэн хамгаалагдана. Эдний эмнэлэг бүх насны хүмүүст шүдний олон төрлийн эмчилгээ үйлчилгээ хийж Лондондоо 1 жилийн баталгаа өгдөг гэдгээрээ онцлогтой. Тухайлбал сүм шүд болон байнгын шүдний цорол хүндрэлийг эмчлэх, буйлын өргөсөл, салсны өргөслийн эмчилгээ, эмийн нөлөө, хатуу үедийн эмгэг болон гимтлээс болж хөвгөрч өнгө өөрчлөлт сүм шүд цайруулахаас гадна Холливуд смайли хийдэг. Харин хүүхдэд сүм шүдний бүх төрлийн эмчилгээ, цоорлоос хамгаалах төрхлөг, цоорол зогсоох эмчилгээ хийж байна. Бага насны хүүхдүүд шүдний эмчилгээд очихаас айдаг шүү дээ. Тэгвэл тус эмчилгээд шүдний эмчилгээ хүүхдийн сонирхол татах өвөлдэн киног үзүүлдэг учраас хүүхдэд таатай сэтгэлийг төрүүлдэг юм. Мөн шүдний чулууг төчүүд өнгөлөх шин технологийн аппарат оруулж ирсэн нь төдийлөн бусад эмчилгүүдэд нэвтрээгүй байгааг дуулгая. Шүд авах, язар дээр шүд босгох, авагддаг авагддаггүй шүд хийх зэрэг амны хүндийн мис ажилбаруудыг хийдэг ба халамжаар өндөр насанд үйлчлдэг ба камертай үзлэг зөвлөгөө өгөхөд бол та бүхэн очиж үйлчлүүлээрэй. Хаяг 13 дугаар хороолын дунд замын бүхий өргөөр үргэлжлэг гэрлэн дохойтой улсрын хажууд байрлах Мичи төвийн 2 дугаар давхарт байрлаж байна. Утас 94 35 38 88.